Надаас түрүүн асуултын эрх баригчид хууль өөрчлөх замаар сонгуульд ялах юм арга тактик хэрэглээд байгаа юм биш үү гэсэн юм. Хин н асууч би тэрэнд бас бодиттой хариулах нь зүйтэй болов уу гэж ингэж бодож байна. Ер нь бол энэ холимог тогтолцоо буюу энэ профессионал элементийг сонгуулийн хуулинд оруулж ирэхгүй гэж одоо альч төвшөнд альч цаг үед эрх барьж исэн нам эсэргүүцэж ирснийг та бүхэн бүгдээрээ мэдж байгаа тийм ээ. Ер нь яг одоо сүүлийн 10 жилийн хугацаанд ч тийм. Тэгэхээр Монгол Ардын нам энэ цаг үед энэ улс орныхоо хөгжил дэвшлийн урдаа барихгүй бол болохгүй гэдэг бодол санаатай болсон гэдэг би түрүүн яриандаа хэлж байна. Яг өнөөдрийнх шиг арга барилаар цаашдаа Монгол улс урт удаан хугацаанд явах боломжгүй. Энэ Монгол улсын тусгаар тогтнол бүрийн эрхт байдалд аюул учрах нөхцөлийг бүрдүүлэх юм а гэж бидний зүгээс бол харж байгаа. Маш олон төрлийн судалгаа хийж үзсэн. Үндэсний аюулгүй байдалд энэ нөлөөлөх хэмжээнд очих талтай. Яг өнөөдөртөө бид парламентын засгалтад 76 гишүүнтэй байгаа байдал маань сүүлийн үеийн цар тахлын нөхцөл байдлын дайнд тулаан бүхий байдлаас хамгаалж гарч байгаа. Гэхдээ түрүүн энэ нь хангалтгүй байна. Тооны хувьд хангалтгүй байна. Нөхцөл байдал эрх мэдлийн хувьд хангалтгүй байна гэдэг зүйлийг түрүүн төрийн байгуулалтын байнгын орон дарганы хэлж байгаатай. Бид бол санал нэг байгаад. Гэхдээ дахиад хэлэхэд бид энийг өөрчлөё гэд хөтлөөд явах боломж байсан ч бид өнөөдөр алхам хийх цаг нөхцөл нарай биш болов гэж бидний зүгээс харж байгаа. Яагаад вэ гэхээр Монгол улс олон намын тогтолцоотой парламентын засгалтад арчилсан улс. Тэгэхээр энэ парламентод оролцсон оролцоог нь хамаагүй улс төрийн намууд энэ дээр ямар байр суурьтай байх юм бэ гэдэг нь бидний хувьд нэг номерийн харж үзэх чухал зүйл. Улс төрийн намууд үнэхээр энийг өөрчлөх нь зөв юм а гэж дэмжиж байгаа тохиолдолд олонхоо бүрдүүлж парламентараа дамжуулаад олон нийт ард иргэдийнхээ санаа бодлыг сонсох ёстой. Зайлшгүй сонсох ёстой. Ард иргэд маань энийг өөрчлөх ёстой гэж үзсэн тохиолдолд бодиттой дараачийн алхам руу орох юм а гэсэн ийм төсөөлтөөр бид алхам хийж байгаа гэдгийг бол хэлмээр байна.